Сайн байцгаана уу сонсогчдоо, мигмар гараг болсон байна. Энэ удаагийнхаа дугаараар би та бүхэнд Хятадын Сычуан мужид болж өнгөрсөн маш эдрээтэй бас сонирхолтой хэргийг ярьж өгөхөөр бэлдсэн байна. Ингээд өөр зүйл нуршилгүй шууд босон явдал руугаа орцгоё. 2013 оны 5 сарын 22-ны өглөөний 6 цагийн үед дүүгийнхээ гэр бүлд өглөөний цайг нь өдөр болгон бэлдэж өгдөг Шамин гэх залуу ямар нэг чимээ сураггүй байсан. За 8 цагийн үед дүүгийнх нь эхнэр Шамины хүнсний дэлгүүрийнх нь хажуугаар явж өнгөрсөн чинь хаалх нь баг зэрэг онгорхой. Ер нь бол орой дэлгүүр нь хаахта заавал тэр бол дотроос нь түгжээд унтдаг байсан ч гэсэн энэ удаад бүх зүйл нэг л биш санагдсан. Тэгэхээр нөхөрлөгөө очиж энэ бүх зүйлийг хийлээд Шанgyun гээд нөгөө дүү нь болохоор дэлгүүрлөөнд яваад орсон чинь арийнхаа өрөөнд орон дээрээ одоо ямар ч хөдөлгөөнгүй хөвтөжсэн. Хачирхалтай түүний биен дээр нь бол 5 ширхэг цэвэр усны сав тавьсан байсан. За энэ болсон үйл явдлыг нэн даруй цагдаад мэдэгдэж Сычуан мужийн маш амгалан тайван одоо жижиг тосооны цагдаа нар хэргийн газарт явж ицсэн. Тэдний тогтоосноор бол 30 настай Шанмин гэх залуу шөнө дунд 3 цагийн үед нас барсан гэж бол үтсэн. За ойр хавьяар нь бэснүүлсэн эсвэл ямар нэг одоо эвдэр чимхэрсэн зүйл тэр байгаагүй. Тэгэхээр Шаминыг унтчих үеэр нь хин нэгэн дайрсан гэж болоо үзчихсэн. За дэлгүүрийн хаалга цонх нь бүгд бүрэн бүтэн гаднаас хүчээр одоо эвдэж орсон уул мөр байхгүй. Гэхдээ дэлгүүрийн техник ширээний шургуулгыг нь хүчээр эвдлээд зарим мөнгө нь алга болсон нь тодорхой харагдчихсан. За утас болон бусад үн цэн хүрхээр зүйлүүдийг бол хөндөөгүй байсан. Энэ явдал нь мөрдөгчдийг баг зэрэг эргэлцэхэд хүргэсэн. Зүгээр энгийн нэг дээрэн байсан уу? Яагаад одоо алуурчин хохирогчийн бие дээр нь 5 ширхэг ус тавьсан. За ямар нэг мухар сүсгийн утга агуулга энэнд нь байсан уу гэх мэт төрөл бүрийн асуулт гарч ирж тэр бүхний хариултыг олох шаардлагатай болсон. За 30 настай Шанмин бол жирийн л амьдралтай ганцаараа амьдардаг. За дүү болох Шанgyunдээ бол байнга тусалж гэр бүлийнхээ одоо хүнсний дэлгүүрийг хамтдаа ажиллаулдаг хүн байсан. За тэгээд дэлгүүрийнхээ арын өрөөнд тогтмол унтдаг. Түүний дүү Шанgyun хэлэхдээ би ахтайгаа их дотн байсан. Тэр бидний байшин хамтдаа барилцаж хүүхэд харж өсгөхөд их тусалсан гэж ярьсан. Ингэж ярьсан явдал нь гадны хүний оролцоо гэсэн таамгийг нэлээд бүдгэрүүлсэн. За Шанgyunны мэдэгдснээр бол дэлгүүрээс тийм ч их зүйл хулгайлагдаагүй. За бараа бүтээгдэхүүн ч гэсэн онц ноцтой сүйдэж алга болсон юм байхгүй. За зөвхөн 2 одоо ширээний шургуулга эвдрээд доторх мөнгө нь байхгүй болсон байсан. Тэр 2 шургуулгаа ихэвчлэн одоо энгийн түлхүүрээр цожилдог. Тэгээ нэг түлхүүр нь Шанминд, нөгөө түлхүүр нь Шанgyунд байдаг байсан. Мөрдөгчдийн тогтоосноор бол алуурчин эхлээд Шанмины түлхүүрээр нэг шургуулгыг нээгээд харин нөгөөх одоо Шанgyуныхыг болохоор хүчээр онгойлгосон гэж үтсэн. За хулгайлагдсан мөнгө нь бол ойролцоогоор 2000 вон орчим гэж Шанgyun бол таамагласан. За ихэвчлэн 1, 5, 10 оны дэвсгэртүүд за тэгээд 5 могийн одоо бутархай зааснууд тэнд нь байсан. Шанgyunны дурдсанаар бодол хэрэг гарахаас 2 хоногийн өмнө 10 оны 100 ширхэг бодолтой мөнгө банкнаас авчираад за тэндээс нь бараг талыг нь хэрэглээд үлдсэнийг нь болохоор Шанминд өгөөд шургуулганд хийгэрээ гэж хэлсэн байсан. Энэ нь бол яг үнэндээ мөрдөгчдөд чухал баримжаа болох нарийн ширийн мэдээлэл байсан. За яагаад одоо гар утас за бас үнэтэй гэж хэлж болохоор тийм тамхины хайрцаг энтрийг аваагүй мөртлөө бага мөнгө рүү анхаарсан зорилго нь үнэхээр дээрэн байсан уу эсвэл өөр гэмт хэргийг сарниулах гэж одоо халахвч байсан уу гэдэг нь бас л их сонин. За цагдаа нар алуурчин дэлгүүрт орж хулгай хийх гэсэн биш харин мөрдлөхийг төөрөгдүүлэх зорилгоор ийм үйлдэл хийсэн байж магадгүй гэж сэжиглэж эхэлсэн. Ингэснээр Шамины өхөл улам бүр хүнд одоо ойлгомжгүй болж эхэлсэн. Харин дэлгүүр рүү орж ирсэн байдлыг нь бол судлахдаа мөрдөгчд нэг сонин зүйлийг анзаарсан. За тэр нь юу байсан гэхээр бүх орж болох хэсгүүдэд гэмтсэн шинж тэмдэг байхгүй. Алуурчин дэлгүүр рүү орох гэж зовох шаардлагагүйгээр зүгээр л алхаад яваад орсон гэж үтсэн. Ингээд энэ дүгнэлтээсээ тэд 2 боломжит хувилбарыг дэвшүүлсэн. За нэгдүгээрт бол алуурчин Шанминыг маш сайн мэддэг. Хэдийгээр шүн байсан ч гэсэн хаалгаа түүнд нээж өгөхдөө ямар ч эргэлцсэн шинжгүй онгойлгож өгсөн. За хоёрдугаарт бол алуурчин Симэрхэн дэлгүүрт нь нуугдаж үлдчихэд Шанмин хаалгаа төгжээд унтах хүртэл нь хүлээсэн байж болно. За гэхдээ хоёр дахь энэ боломжийг бол нэх удалгүй онц удаа ач холбогдолтой таамаг бол биш гэж үзсэн. Яагаад гэсэн чинь
Дэлгүүр нь болохоор тиймч том зайтай энэ төр бол биш. Хүнд харахдахгүйгээр одоо нуугдах бараг боломжгүй. Тэгэхээр дэлгүүрт одоо хин нэг нь нуугдсан байлаа гэхэд төвөггүй Xiaomi-ний анхаарлыг татах байсан. За нэг хэвийн бус зүйл анзаарэгдэжсэн юу гэсэн чинь ах нь нас барчаад ахад тэр Xiaoyun гэд дүү нь болохоор бүх зүйл одоо маш тийм тайван хандж исэн. Ер нь ихэнх хүн гэр бүлийн гишүүнээ алдах үед бол гуниг за цочрол дор хаяж одоо ямар нэг сэтгэл хөдлөл үзүүлдэг байхад Xiaoyun бол маш тогтун тайван байсан. За энэ хандлага нь цагдаа нар түүний оролцоог сэжиглэхэд хүргэсэн юм байна. Тэрнээс гадна Xiaoyun одоо хохирогчоос гадна нэг төлхөөрийг эзэмшдэг ганц хүн нь хүссэн үедээ тэр бол орж гарах ганц боломжтой хүн байсан. За бас нэг с жиг бүхий зүйл гарч ирсэн нь юу байсан гэхээр тэдний хуршүүдийн ярьснаар бол нөгөө одоо дүүн ахыгаа ямар нэг тэнэг зүйл хийсэн байж магадгүй гэж одоо ярьсан байсан. Цагдаа нар Xiaomi-нээс тэр тухайд нь асуусан чинь одоо хэлсэн үгээ бүрэн өгөөсгөж зүгээр л бодсон бодлоо хэлсэн юм а гэж хариулсан байна. Тэрнээс гадна наривчилсан мөрдөн байцаалт болон одоо орон нутгийн иргэдээс мэдүүлэг цуглуулах явцад яг үнэндээ бол Xiaoyun хоёр бүр холын хамаатнууд Xiaomi-ыг баг байхад нь одоо тэр Xiaoyun гэдэг тэр дүүгийнх нь одоо гэр бүл нь өргөж авсан байсан. Энийг нь цагдаа нар мэдсэн чинь Xiaoyun урдны ярьсан түүхээ өөрчлөхөөс өөр аргагүй болж бид хоёр яг төрсэн ах トゥ хоёр биш ч гэсэн сэтгэл зүрхэндээ бол яг л төрсэн юм шиг дотн байдгаа гэж хэлсэн. За энэ талаар бол худлаа мэдүүлэг өгсөн болохоор урдны ярьж исэн зүйлс нь эргэлзээтэй байж магадгүй гэсэн сэжээгч гэсэн төрүүлсэн. За тэрнээс гадна бол хөрш айлуудын ярьснаар Xiaomi ойрын үед хүнтэй одоо гэрлэх талаар нэлээд нухацтай бодож эхэлсэн. Тэгээд хэрвээ үнэхээр хүнтэй сууж өрх гэр толгоолоод эхэлвэл дүүгээсээ тустай амьдарч яалтчгүй хөрөнгөө одоо хуваах асуудал тулгарх байсан. За Xiaomi болохоор гадаадад олон жил хөдөлмөрлөж хуримтлуулсан мөнгө их хэмжээний хуримтлал нь амь насаа алдахад нь бас нөлөөлсөн байж магадгүй гэж үзсэн. Xiaomi болохоор ахыгаа нас барсан орой яалтчгүй гэртээ байсан. За гэрээсээ огт гараагүй. Мөн түүний эхнэр нь энийг нь ч гэсэн давтаж баталж хэлсэн. Энэ мэтчлэн олон с жигтэй таамгууд байсан ч гэсэн нотлох байрамт бас нүдээр харсан гих гэрч огт байхгүй болохоор Xiaomi-ыг одоо сэжигтэн гэж баривчлах боломжгүй байсан. За ингээд мөрдөн шалгалтаа одоо үргэлжлүүлэх шаардлагатайг ойлгосон цагдаа нар бол хэргийн газарт өөр боломжит уул мөрүүдийг зэрэгцүүлэн цуглуулж одоо шинжилгээр шийдсэн. За тэгж байжгаад нэг санаандгүй гэмээр зүйл олж илрүүлсэн. За тэнд бол мөрдөгчид 4 ширхэг татаад дуусгасан тийм тамхины иш олсон. За тухайн одоо тамхиных нь 3-ыг нь олвол Xiaomi өдөр тутамдаа татдаг тийм жирийн тамхины тийм иш байсан. За харин 4 дахь иш нь болохоор нэлээд тийм одоо үнэтэй брендийн дээд зэрэглэлийн тамхины иш байсан. Энэ нь болохоор энгийн одоо амьдралтай Xiaomi хизээч одоо хэрэглэж байгаагүй тийм зүйл нь байсан байгаа. Мөрдөгчид болохоор энийг нэлээд чухал баримт гэж авч үзсэн. За тэгээд гэмт хэрэг гарахаас өмнөх шөнө өөр нэг хүн Xiaomi дээр ирж уулзсан байсан юм байна. За тэр хүн болохоор Xiaomi-ний таньдаг хүн. За тэгээд дэлгүүр дотор нь явж чад нэг их удалгүй бол гарч явсан. Хин гэдэг хүн ирсэн байж болох уу гэж цааш нь судлаад үзсэн чинь тэр хүн нь болохоор Xiaomi-ний эгчийнх нь хүүхэд байсан. Тэгээ тэр залуу 5 сарын 21-ний орой за одоо нөгөө гэмт хэрэг гарахаас хэдхэн цагийн өмнө болохоор нагц дээрээ одоо зочилж очсон байсан. За энэ залууг болохоор нэлээд их сэжиглэжсэн ч гэсэн тухайн залуу болохоор яг одоо гэмт хэрэг болж байгаа үеэр өөр газар байсан гэсэн маш тийм бат бөх алибай гаргаж чадсан байгаа. Ингээд хэрэг дахиад эдрээтэй болж эхэлсэн. Тухайн газар нь одоо олон хүн орж үйлчлүүлдэг дэлгүүр байсан болохоор орчин нь бол маш эмх замбраагүй болж хаасайгүй хурууны хээ хүний одоо гიშгсэн мөр гих мэтчлэн баахан зүйлүүд холилдож шүүх эмнэлгийн шинжилгээний одоо нотлох баримт цуглуулах бараг л одоо боломжгүй болсон байсан. Энэ байдлаараа бас л ямар ч үр дүнд хүрээгүй. За ингэж байжгаад нэг мөрдөгч болохоор нэлээд тийм байж болох үйц гэмээр санааг бол төвшүүлсэн. За тэр нь юу байсан гэхээр хаалга, цонх зэрэг одоо уламжлалт орц гарцыг нь шалгаж исэн бол магадгүй тэд анзаараагүй 3 дахь гарц байсан байж болох уу гэсэн ийм одоо сэжвэрийг гаргаж ирсэн байгаа. За тэгээ байшингийн хийцийг бол нямбай ажиглаад үзсэн чинь тухайн байшин нь эргэн тойрны тариалангийн талбайгаас арай жоохон өндөрлөг газар баригдсан байдаг болохоор доороо одоо маш тийм бат бөх бетонон багнууд дээр тулгуурлаж жижигхэн зойр маягийн одоо тийм зайтай хийгдсэн байсан юм байна. За газрын төвшнээс энэ хэсэг рүү буудаг жижиг тийм шат байдаг байсан. За тэгээд тэр доод хэсгийн орцыг болохоор байшингийн эзэн нь зориудаар хуучин модон банз хоосон одоо шар айрагны шилнүүдээр хаагаад гаднаасаа одоо хаалттай юм шиг харагдуулахар хийсэн байсан. Гэхдээ бол мөрдөгчд хүн ер нь тэр завсраар шургаж орох
арга олсон эсхийг шалгахын тулд нарийн хэмжилт хийж эхэлсэн байна. За тэгээ үр дүнд нь яасан гэсэн чинь тухайн банзнуудынх нь хооронд маш бага зэргийн ингээд завсар зай бол байсан. За тэгээд тэрнгээр насанд хүрсэн хүн бол ямар ч уул мөр үлдээлгүйгээр тийшээ ол шургаах бараг л боломжгүй болохыг нь олж тогтоосон. Ингээд бас л хэрэг мухардмал байдалд орсон байгаа. Энэ асуудал дээр гэмт хэрэгтнийг барих нь бол цагдаа нарын хувьд маш чухал. За цаг хугацаа ч гэсэн маш чухал гэдгийг ойлгосон цагдаа нар бол мөрдөн шалгалтын хүрээг өргөдгөөд альва уул мөргийг орхигдуулахгүй байхаар шийдсэн. За тэд бол тухайн орон нутгийн айл өрх болгонтой ярилцаж шүн ерөнхийдөө унтдаггүй зуршилтай хүмүүсийг онцолж анхаарч эхэлсэн. За энэнд нь бол шүний ээлжинд ажилладаг хүмүүс болон нойргүйдэлтэй хүмүүс багтчихсан байгаа. Ерөнхийдөө тэдний зорилго нь тодорхой байсан ч гэсэн хэрэг гарах үед унтаагүй байсан. За шүн ажилтаа байсан хүмүүс ямар нэгэн зүйл сонссон байж магадгүй гэж тэднэрээс бол бас мэдүүлэг авсан байна. Ялангуяа мөрдөгчүүд нохоо хуцах дууг онцолж энэ дээр бол дуртажсэн. Тэд нэр ийм нам гүмхэн амьдардаг хөдөөгийн тосгон шиг газарт бол нохоонууд альва үйл хөдөлгөөнд мэдрэг хариу үйлдэл үзүүлдэг тийм байгалийн тохиолдол болохыг сайн ойлгож ирсэн байна. Тэгээ энэ стратеги нь ч гэсэн үр дүн бол авчирсан. За зарим оршин суугчид бол шүн дунд 2 цагийн үед яг гэмт хэрэг болохоос 1 цагийн өмнө нохоо хуцах дуу хүний хоолойтой хасарч сонсогдсон гэж бол мэдэгдсэн. За сонсогдсон хоолой нь болохоор тухайн Сычуан мужийн орон нутгийн аялагтай тэгээд залуу хүмүүсийн дуу хоолой юм шиг сонсогдсон гэж бол хэлсэн. Цагдаа нар тухайн цаг үед тэр орчмоор байсан байж болох хүмүүсийг яаралтай тодорхойлох ажлыг бол эхлүүлсэн. За мөрдлөгийн явцвал тэднийг нэг эрэгтэй эмэгтэй хоёрлоо чиглүүлсэн байгаа. Гэхдээ найдвар дахиад нурсан нь юу байсан гэхээр тухайн хоёр хүн нь тэр үед бол тэнд байсан тухайга бүрэн үндэслэлтэйгээр тайлбарласан. За тэгээ яасан гэсэн чинь тэр хоёр болохоор ингээд маш өглөө эрт баг ингээд шүн шахуу загас барихаар тогтмол явдаг тийм хүмүүс байсан. За ялангуяа тэд бол шөнийн 4 цагаас өглөө үүр цайх хүртэл загас барьдаг гэдгээ нотолж чадсан. Тэгээд нөгөө шамын шөнийн 3 цагийн үед хүнд алуулсан цагтаа нь ер нь бол энэ нөхцөл байдал ерөөсө давцахгүй байсан ба. Тэгээд тэр нэг эхнэр нөхөр хоёрын алибаийг ч гэсэн бусад хүмүүс бусад гэрчийн мэдүүлэг улам бүр баталгаажуулж гисэн хэргийн газрын бодит нотлох баримтууд хэрэгт тусгай мэдээлэл өгөх боломжоо бараг шахаж эхэлсэн гэсэн үг. За хамгийн хачирхалтай баримт гэж хэлж болохоор шамины нөгөө биен дээр нь тавьсан байсан гэсэн усны савнууд дээр байсан хурууны хээний шинжилгээг бол хийлгэж өгсөн ч гэсэн үр дүнд нь бол урам хугарсан. За яасан гэсэн чинь савны гадаргууд ирэх ихэнх хурууны хийн бүдгэрсэн байсан нь цаг хугацаа эсвэл буруу хадгалалттай холбоотой байж болохын гэж үзсэн. За илрүүлэх боломжтой цөөн хідэн хурууны хийнээс зөвхөн нэг нь тодорхой байсан нь тэр нь бол дэлгүүрийн эзэн нөгөө Шаньюн гэд хүний эхнэрийнх нь хурууны хий байсан ба. Энэ нь бол бүрэн үндэслэлтэй зүйл байсан. За яагаад гэхээр тэр дэлгүүрийн бараа бүтээгдэхүүнийг байнга цэгцэлж, эмхээлж, нааш цааш нь өөрч тавьдаг байсан болохоор тухайн нөгөө усны савн дээр эхнэрийнх нь хурууны хээ үлдэх нь бол тийм ч гайхмаар зүйл энэ төр бол юусэн биш байсан. Ингээд энэ бас л мөрдөгчдөд бол шинэ мэдээлэл болж чадаагүй. Ингээд энэ хэрэг дээр хамгийн гол уул мөрүүд нь нэг нэгээрээ найдваргүй болж шамины хэрэг үндсэндээ нууцлаг төрлийн гэмт хэрэг болж хувирсан. За ингээд юу болсон мэдэгдэхгүй маш учир битүүлэг энэ хэрэг дээр цагдаагийн газраас бол мөрдлөгийн нэгтгсэн хурлыг хийгээд шин чиглэл олохыг хичээж исэн. Хурлын үеэр мөрдөгчдийн нэг нь маш тийм энгийн боловч хүний эрэхтэй маш чухал тийм ажиглалтай байгаа гэдгийг бол сануулж хэлсэн. Хулгайлагдсан 2000 гаруй ёноос гадна бас нэг нууцлаг зүйл байсан нь юу гэхлээр Шамины багц түлхүүр байсан байгаа. Тухайн багц түлхүүр нь Шангмины мөнгөний шургуулгийг нээхээс гадна за илүү чухал нь гэх юм бол дэлгүүрийн гол хаалхыг дотроос нь нээж болох тийм түлхүүр байсан. Тэгэхээр хэрвээ зорилго нь зөвхөн дээрэн байсан бол алуурчин тухайн түлхүүрийг заавал авч явах ер нь бол ямар ч шаардлага байсан. За энэ нарийн шинжилгээ гэмт хэргийн сэтэл болон үйлдэлсэн аргын талаар огт өөр шинэ үнцэг нээж цагдаа нарыг хэргийн жинхэнэ мөн чанарыг дахин эргэлзэхэд хүргэсэн юм байна. Алга болсон багц түлхүүрийг тойрсон нууцыг ухаж задлж үзэхэд бол цагдаа нар нэг анхаарал татгууц зүйлийг илрүүлсэн. Алга болсон түлхүүр дунд бол нэг нь Шангмины аялын чемоданыг нь онгойлгох түлхүүр нь байсан юм билэ. За тэгээ сонирхолтой нь гэсэн чинь тухайн чемоданыг Шангмин маш тийм нууцлаг нямбай байдлаар бол хадгалдаг байсан. Тэр чемоданыхын талаар бол маш цөөхөн хүмүүс мэддэг байсан юм байна. Зөвхөн үнэхээр ойрын за тэгээд итгэж найдаж болохоор хүмүүс нь л түүний энэ чемоданы талаар бол мэддэг байсан. За тэгээд цагдаа нар тэрийг нь мэдчихэд энэ нууц
чемоданыг нь онгойлгосон байна. Тэгээд тэр дотор нь болохоор зөвхөн 8,000 юан биелнээр за тэгээд Нямбай өгсөн хуучин хувцснууд нь бэйсэн. За харамсалтай нь одоо тэр дотор нь хадгаламжийн дэвтэр, банкны карт, за өөр ингээ санхүүгийн чухал бичиг баримт энэ төр гэсэн зүйл бол юу ч олдоогүй. Тэгээд хохирогчийн дүүгийнх нь хэлснээр бол Шангмин гэх залуу олон жил гадаадад ажиллаад ер нь бол маш их хөдөлмөрлөөж мөнгөө ч гэсэн маш их цоглуулж бүх зүйл дээр маш хэмнэлттэй амьдарч исэн тийм хүн байсан. Тэр бол олон жил гэрээсээ хол хөдөлмөрлөж хоримтлуулсан мөнгө нь бол ойролцоогоор 100,000 юан хүрэхээр байсан гэж бол тооцоолсон. За тэгвэл тэр үлдсэн мөнгө нь одоо хаана байгаа? Шамын болохоор албан ёсны ямар нэг баримт бичиггүйгээр өөр хин нэгэнд зээлүүлсэн юм уу? Эсвэл одоо гэр бүлийнх нь бүх гишүүд ерөөсөө мэдхээргүй тийм нууц хадгаламжийн газартай байсан юм уу гэдгийг ингээд хинч мэдээж чадаагүй. За ингээд ийм маягаар цааш нь лавшруулад ухаад шалгаж исэн ч гэсэн энэ бүх зүйл бол дандаа одоо цагдаа нарыг бүдэрхэд хүргэж исэн. За тэгээ зөвхөн хэрэг болсон газраар ч юм уу тэр хаваар л ингээд нотлох баримтууд цуглуулах нь бол хэргийг улам бүр одоо ээдрээтэй тийм зунгаарлцсан тиймэрхүү болгоод байгааг ер нь бол цагдаа нар өөрсдөө ч гэсэн анхаарч ухаарч хэлсэн. Тийм учраас мөрдөн шалгах тактика бүрэн өөрчлөхөөр шийдсэн. За тэгээд тэд бол өчүүхэн юм шиг боловч маш ач холбогдолтой байж болох нэг нарийн ширийн зүйлд анхаарлаа хандуулсан нь юу байсан гэхээр нөгөө шинэ 10 оны дэвсгэртүүд байсан байгаа. Хэдийгээр банкны систем ийм төрлийн одоо жижиг дэвсгэртүүдийн серийн дугаарыг нь тусгаалan бүртгэдэггүй байсан ч гэсэн цагдаа нар энгийн логикт найдах хэрэгтэй гэж бол үтсэн юм байна. За 40-с 50 ширхэг цоо шин 10 оны дэвсгэрт гэдэг нь чамгүй их тоо байсан болохоор орон нутгийн одоо хин нэгэн иргэн за эсвэл дэлгүүрийн эзэн бол заавал тэдгээртээ таарлцсан байх учиртай гэж цагдаа нар үтсэн байгаа. Ингээд тэд бол маш өргөн хүрээтэй нарийн ажиллагаа бүхий хайгуул явуулахаар болсон. За мөрдөгчд бол нууцаар Шинжян хот болон одоо Хуайчи гэх дүүргүүдээр хайгуул хийхээр болоод за шинэ 10 оны дэвсгэртийг ашигласан бүхий л гүйлгээг мөрдөх даалгавартайгаар ажиллаж хийсэн. За энэ ажилд мэдээж асар их төвчээр нарийн анхаарал бол шаардлагатай байсан. За тэд бол дэлгүүр бүрээр орж хүнсний мухлаг, жижиг заах, за бүр гудамжны одоо худалдаачдтай хүртэл уулзаж, тэдгээр онцгой дэвсгэртийн талаар лавлаж хийсэн. Энэхүү эрэл хайгуул нь 3 хоногийн турш маш өндөр ачаалттай үргэлжлүүлж мөрдөгчдийг туйлдуулсан ч гэсэн тэд бол бууж өгөөгүй. За эцэст нь тэдний тууштай хичээл зүтгэл амжилтанд бол хүрч чадсан. Шинжаангийн хотын нэг гар утасны дэлгүүрт бол одоо баг хонглын үзүүрт гэрэл асах шиг шин сэжүүр бол гарч ирсэн байна. За дэлгүүрийн эзэн нь болохоор саяхан нэг өсвөр насны хүү гар утас худалдаж авсан тухай бол ярьсан. За тэндээс одоо онцгой нь юу байсан гэсэн чинь тэр хүү болохоор бүх төлбөрөө цоо шин 10 оны дэвсгэртээр хийсэн байсан. Дэлгүүрт нь хяналтын камер бол байгаагүйсэн ч гэсэн эзэн нь бол ой санамжтай хүн байсан болохоор тухайн одоо шин одоо 10 оны дэвсгэрт төлсөн үйлчлүүлэгчийг тодорхойлж өгч чадсан. За тэр бол ойролцоох тосгонд амьдардаг 15 настай Жантау гэдэг нэртэй хүү байсан. За энэ мэдээлэл бол удаан хугацаанд гацсан байсан мөрдөн шалгалтанд шинэ одоо ахиц дэвшил гаргаж хэргийн нууцыг тайлах маш хүчтэй одоо ихтгэл найдварыг төрүүлж исэн байгаа. Гэхдээ энэ дээр нэг эргэлзээтэй зүйл байсан нь юу гэхээр 16 нас ч хүрээгүй хүүхэд тийм хэрцгий одоо нарийн тооцоололтой аллах үйлдэх боломжтой юу гэсэн асуулт гарч ирсэн. Мэргэжлийн олон жилийн туршлагатай цагдаа нар бол энэ дүгнэлтэнд яарахыг хүсээгүй. За тэд бол Жантаугийн талаар илүү их мэдээлэл цуглуулахаар түүний сурдаг сургууль руу эхлээд хандсан. За тэндээс бол нэг чухал нэмэлт мэдээлэл ирсэн юу байсан гэхээр Жантауд Жонлей гэдэг нэртэй дүү байдаг. За тэр дүү нь болохоор 13 настай байсан. За тодорхой байдлыг баталгаажуулахын тулд цагдаа нар ах トゥ хоёрын зургийг гар утасны дэлгүүрийн эзэнд авчирч өгөөд одоо таниулсан байгаа. За тэгээд тухайн одоо дэлгүүрийн эзэн бол маш сайн ажигласны эцэст цоо шин 10 оны дэвсгэртээр гар утас худалдаж авсан хүн бол яг үнэхээр Жантау мөн гэдгийг эргэлзээгүй баталж хэлж өгсөн. С ิจ гтний хэн болох тухай мэдээлэл бүх мөрдөн байцаалтын багийнхныг бол цочирдуулсан. За яасан гэсэн чинь Жантауыг анх байцаахад бол тэр одоо жирийн хөвгчиг айдас эсвэл одоо ийм бодилсон сандарсан байдал огт илэрхийлээгүй. За харин харц нь маш хүүтэн за тэгээд 50 төрх гаргаж ийсэн нь тэдний хувьд бол одоо санаандгүй зүйл болсон. Тэгээ мэдээж цагдаа нар бол энэ дээр мэрэгжлийн одоо ур чадвараа ашиглаж байцаалт авах шаардлагатай гэдгийг бол өөрсдөө ч гэсэн мэдсэн. За тэгээд эцэст нь бол одоо маргахын аргагүй нотлохоо чадварлаг байцаалтын дарамтан доор энэ Жантау бол үннээ хүлээхээсөөр аргагүй болсон. Хамгийн хачирхалтай нь бол тэр гим зэмээ хүлээхдээ огтхонч тийм гимшсэн шинжгүй өөрийгөө муухан гэж бодоогүй харин хийсэн үйлдэл нь
зүгээр л нэг өдөр тутмын хийдэг зүйл шиг тийм байдалтай хандж байсан. Тэгээ яагаад энэ хэргийг үйлдэх болов гэж сэдлийг нь асуусан чинь Жантавын тайлбар нь бол маш цочирдмоор байсан. За энэ бүхнийг бол тэр зөвхөн мөнгөний төлөө хийсэн гэдгийг хэлсэн. Тэр бол онлайн тоглоомонд донтцсон. Тэгээд тухайн зүйлд нь мөнгө хэрэгтэй. За дээрэс нь бол эмээдээ хэдэн зуун оны өвчтөө байсан гэдгийг хэлсэн. За энэ үр нь их хэмжээнийх биш байсан ч гэсэн тэдний гэр бүлийн нөхцөлд бол маш их дарамт болж исэн юм байна. Эмээгийнхэн тухай яриа бол Жантавын бага насны дүр зургийг маш эмгэнэлтэйгээр харуулж чадсан. За тэр эмээ нь бол эцэг эхийнхэн оронд ганцаараа түүнийг бага наснаас нь өсгөж хүмүүжүүлсэн тийм хүн байсан. Жантавын эцэг эх нь хүүхдүүдээ хэдхэн сартай байхад нь хаяад тэгээд өөр газар ажиллахаар явж 15 настай Жантав болон түүний дүү 13 настай Жонглей 2 70 гаруй настай эмээгийнхээ асрамжинд үлдсэн юм байна. 15 жилийн турш тэр бол эцэг эхтэйгээ ердөөл 15 удаа уулзсан. Голцоо болохоор нөгөө хятадын цагаан сар гэж болдог. Тэр үеэр л богинохон хугацаанд гэртээ буцаж ирээд ингээ хүүхдүүдтэйгээ уулздаг байсан маа. Үлдсэн ихэнх хугацааг тэр бол эмээтэйгээ тэгээ дүүтэйгээ хамт амьдарч өнгөрүүлсэн байсан. За сэтгүүлчид Жантавын гэрт очиход бол тэд үнэхээр сэтгэл эмтэрмээр бодит байдлыг нүдэрээ олж харсан юм байна. Байшин нь бол маш муудсан, 30 гаруй жил нэг ч удаа засвар хийгдээгүй. Ер нь бол тэр гэр бүл нэлээд тийм ядуурлын түвшинд амьдардаг гэдгийг нь бол энэ байдал харуулж байсан. Жантавын эмээнд хэлэхдээ тэр гурав бол маш бага хэмжээний тийм нийгмийн тэтгэмжээр амьдардаг байсан. За тэгээд хүн бүр сард ердөөл 55 юан авдаг байсан юм байна. За энэ нь бол энгийн хүний өдөр тутамдаа амьдрах өртөгтэй харьцуулах юм бол маш бага хэмжээний мөнгө гэж хэлж болно. Сарын 55 юан гэдэг маань монголоор бараг 30 мянган төгрөг бараг хүрэхгүй шахав хэмжээний мөнгийг бол авдаг байсан гэсэн үг. За ингээ харамсалтай нь илүү их орлого олохын тулд ажиллахаар явсан Жантавын эцэг эх нь бараг хизээч гэрлүүгээ мөнгө явуулдаггүй байсан. Яг үүндээ бол барилгын гэрээгээр ажилтдаг байсан аав нь бол гэр бүлдээ тус болохын оронд хэдэн зуун мянган юаны өрөнд орж гэр бүлийнхээ санхүүгийн байдлыг улам бүр хүндрүүлсэн байна. Материаллык болон эцэг эхийн хайр за тэгээ сэтгэл санааны дэмжлэг дутагдсанаас болж Жантав өөр ертөнц рүү буюу онлайн тоглоомын тийм хийсвэр ертөнцид орж тоглох нь бодит байдлаас нь хэсэг хугацаанд ч болов салгадаг байсан. Түүний амьдралын эргэлтийн мөч нь дунд ангид сурч авах үеэр нь болсон юм байна. За тэр нь юу байсан гэхээр эцэг эх хоёр нь бол салсан байдаг. За энэ үйл явдал бол Жантав гэх хүүгийн амьдрал өөрөөс нь тэр чигтээ нүрээ буруулсан юм шиг болж тоглоомын ертөнцид гүн живхэд хүргэсэн. Энгийн хүүхдүүд шиг суралцахын оронд тэр бол өөр замыг сонгож байн хичээлээ тасалж интернет кафе руу явдаг болсон. За тэгээ нэг тоглоо суухаараа бүр шүн олтол тоглодог. Заримдаа бүр 10 цаг тасралтгүй тоглодог байсан. Гэмт хэрэг гарах үеэр Жантав ер нь бол дунд сургуулаа төгсөх насн дээрээ хүрсэн байсан ч гэсэн сурах сонирхлоо бол бүрэн хайсан байсан. 15 настай хүүгийн оюун ухаанд бол дунд сургуулаа төгссөн гэсэн бичиг баримт ямар ч утгагүй юм шиг санагдчихсан. Зүгээр нэг энгийн үйлдвэрт ажиллах, ямар нэг биеийн хүчний ажил хүртэл ахлах сургуулаа төгссөн, за эсвэл их сургуулийн диплом шаарддаг гэдгийг хараад ирээдүйн бол бүрхэг найдварлаггүй болцсон юм шиг санагдчихсан ба. Хэрэг гарахаас хэдхэн сарын өмнө буюу 2013 оны ихээр Жантавын аав нь болохоор гэрлүүгээ 500 юан явуулсан юм байна. За энэ гэхдээ нэх их мөнгө биш байсан ч гэсэн тэдний нөхцөл байдал бол чамгүй гэж хэлж болохоор мөнгө байсан. За гэхдээ тэр мөнгийг нэмээдэ хэлхийн оронд Жантав бол нуугаад бүгдийг нь нөгөө тоглоомын газар писиний газар тоглохтоо бол ашиглаад дуусгасан байдаг. За тэгээ мөнгө нь тэр чигтээ дууссан байсан ч гэсэн Жантавын тоглоом тоглох хорхоо нь олгогт дарагдаагүй. Тэгээ нөгөө 500 юаныг бол яаж ийж агаад олохын тулд Xiaomi-ний хүнсний дэлгүүрлөө за нөгөө сургуультай явах замдаа өдөр алхан өнгөрдөг газараа ажиглаж анзаарч эхэлсэн. Тэр өөрийнхөө өгсөн аимшигтай мэдүүлэгтээ бол Xiaomi-ний дэлгүүрийг санаандгүй сонгосон биш гэж бол хэлсэн. Гэмт хэрэг гарахаас өмнө тэр бол дэлгүүрийн шаланд орох нөгөө цагдаа нарын олсон гэдээсэн жижиг нүхээр 2 ч удаа мөлхөж дотгошоо орж исэн юм байна. Тэгэж 2 удаа хулгайгаар орох үедээ бараг 1000 юан тэндээс бол авцсан байсан. За тэгээ хулгай хийснийхээ дараа Жантав бол маш тийм нямбай болгоомжтой хандаж тэр хаалт болгож тавьсан байсан банз. За тэгээ шилнүүдийг бол маш чадварлагаар дахин байрлуулад ямар ч уулмөр үлдээдэггүй байсан. Ингээд ийм нэг мерсер жижиг хулгай гараад ирснийг бол Xiaomi анзаарчихсан байсан. Тийм болохоор ингээд дэлгүүртээ өөрөө ингээд хонож унтах шийдвэрийг гаргахад хүргэсэн юм байна. За тэгээ харамсалтай нь тэр шийдвэр нь эцэстээ бол эмгэнэлт явдлаар дууссан байгаа. За 5 сарын 21-ний шөнө дунд
хооронд орчим мөнгөгүй одоо хоосон болсон тоглоомын донтолтондоо автсан Жунтав 3 дахь удаага одоо нөгөө урдны орж исэн танил нүхээрээ мөлхөж орсон. За тэгээ 15 настай хүүгийн оюун ухаанд бол бүх зүйл нь өмнөх 2 удаагийнхтай адилхан өрнөнө гэж бол дотроо бодож исэн байна. Шамын тэр үед нь 50 унтчихсан. За тэр бол багахан хэмжээний мөнгө аваад хинт ч одоо мэдэгдлэхгүй гараад явна гэж бол өөрөө төсөөсөн. За гэхдээ ингэж 3 дахь удаа ороход бүх зүйл өөрөөр иргсэн. Жунтав дэлгүүрийг ухчаах үеэр нь Шамын гинт сэрээд за гар утасныхаа гэрлийг асааж хүүгийн нүүрлүүн тусгасан байна. Тэр мөчөд энэ хоёр хүн бол хоёулаа бие бинийгээ бараг л таньсан. За тэгээ нөгөө Жунтав ч маш их сандраад айгаад баригдахгүй гэж бодоод агшин зур сандраад дэлгүүрийн одоо агуулгах хэсгээс модон таяг шүүрч аваад Шамын руу одоо зэрлэгээр дахин цохиж эхэлсэн. За ингээд ийм маягтай айдас за нэмээд өөрийгөө хянах чадвараа алдсан үеэрээ Жунтав бол яг хэдэн удаа цогсноо ерөөсөө санахгүй Шамын орон дээрээ хөдөлгөөнгүй хэвтэх хүртэл цогсон гэдгээ мэдүүлсэн юм байна. Хохирогч тусламж дуудах за эсвэл дуу гаргахгүй байхыг баталгаажуулахын тулд тэр одоо Шамины толгойг хүнжлөөр бүтээгээд дараа нь дээр нь одоо 5 савтай тийм усыг тавьсан гэдгийг хэлсэн. За ингээд энэ хэрцгий үйлдэлийн дараа бол Жунтав Шамины биенээс нь түлхүүрийг нь олж аваад за мөнгөний шургуулгыг нь онгойлгосон юм байна. Харин Шанюны шургуулганд таарах түлхүүр тэнд нь бол байгаагүй. За тэгээд нөгөө Жунтав ч бол дэлгүүрээс нэг аптек олж аваад за тэрүүгээрээ шургуулгыг хүчээр онгойлгож доторх бүх мөнгийг нь авсан юм байна. За ингээд нийтдээ тэр бол 2000 вон олж авсан. За үүнд болохоор Шанюн хэдхэн хоногийн өмнө одоо сольж авсан гэсэн нөгөө цоош нь 10 оны дэвсгэртүүд бол багтсан байсан. Ингээд өмнөх удаагийнхаа адил энэ удаа Жунтав хуучин нүхээр бол гарч цутаагүй. Харин нөгөө Шаминаас авсан одоо түлхүүрээрээ дэлгүүрийн одоо гол хаалгыг дотроос нь онгойлгоод жоохон одоо ангаалгаж үлдээгээд тэгээд тэр чигт нь орхио явцсан байсан. Та бүхэн санаж байвал ингээд хятадын дэлгүүрүүд ер нь бол одоо доороосоо ингээд дээшээ онгоодог тийм хаалгатай байдаг. За тийм болохоор ингээд жоохон дээшлүүлж агаад доогуур нь шургаа гараа авцсан гэсэн үг. Ингээд энэхүү үйлдэл нь болохоор одоо цагдаа нар эхэндээ гаднаас ерөөсө хүчээр эвдсэн уул мөр олдохгүй байсан гэдгийг нь бол тэр чигт нь тайлбарлаад өгсөн. За уул мөрөө арилгахын тулд Жунтав түлхүүр за тэгээд нөгөө эвдэлсэн аптек гэдсэн тэр хоёрыг ойролцоох талбайд буулаад за аллах үйлдэхэд хэрэгэлсэн одоо модон таягийг бол Грекийн хажуугийн одоо нуурлуу шидсэн гэж хэлсэн. Ингээд тухайн хэрэгээсээ олсон мөнгөөр бол Жунтав 500 ёныг имээдээ одоо өрөө төлөх маягаар өгөөд за үлдсэн мөнгөөр нь өөртөө болон дүүдээ шинэ гар утас худалдаж авсан юм байна. Жунтавын нарийн дэлгэрэнгүй мэдүүлгийн ачаар бол цагдаа нар баримтуудыг хурдан одоо олж чадсан юм байна. Тэд бол түүний заасан талбайгаас түлхүүр за тэгээд аптекийг ухаж гаргаж нуураас бол модон таягийг нь бас одоо олсон юм байна. За ингээд энэ бүх нотлох баримт нь түүний мэдүүлгийг бүрэн баталж исэн. Ингээд хэрэг шийдэгдсэний дараа түүний дүүг бусад одоо хамаатан авч асрахаар болоод хуучин одоо тэр нурах гэжсэн юмэр байшинд нь зөвхөн тэр 70 гаруй настай эмээ нь ганцаараа үлдсэн байгаа. Эмээ нь бол ач хүүгийнхээ үйлдсэн хэргийг мэдчихсэн ч өөрөө ганцаараа өсгсөн хүүхдээ дахин хизээ нэгэн цагт харах хувьтай эсхийг хинч одоо ингээд хариулж чадахгүй үлдсэн. За хэргийн төгсгөл нь зөвхөн Жунтавын шийтгэл биш бүх эцэг эхчүүдэд өгсөн сэрэмжлүүлэг гэж хэлж болохоор ийм одоо хэрэг байлаа. Жунтав гэх хүү бол бага наснаасаа одоо эрүүл сарвал гэр бүлийн орчин дутмаг өссөн. За түүнд бол нэр төдий эцэг их байсан ч гэсэн гэр бүлийн жинхэнэ үүрэг үгүй болсон байсан. За түүнийг бол хэдхэн сартай байхад нь ээж аав нь өөр газар ажиллахаар явж хүүхдүүдээ хайснаар Жунтав бол сэтгэл зүйн хувьд үнчирсэн хүүхэд болж хоцорсон. Өсөж торнож байгаа хүүхдүүдийн зан чанарыг төлөвшүүлэхэд зайлшгүй хэрэгтэй байдаг тэр хайр халамж зөв чиглүүлгийг эцэг эхээсээ тэр бол авч чадаагүй. Хөөрхий дээр эмээ нь хичнээн их чармаасан ч гэсэн энэ бүхнийг бол бүрэн нөхөж чадаагүй. Ингээд ийм маягтай өссөн хүүхэд бол сүултээ виртуал ертөнцид шингэж, улам бүр гүн шигдэж, хичээл сурлагаа орхиж, бодит амьдралаас аажмаар хүндэрч эхэлсэн. Ингээд Жунтав гэх энэ хүүгийн хэрэг бол одоо орчин үеийн нийгэм, гэр бүлийн бүтэц доторх ан цавыг харуулсан маш тийм эмгэнэлтэй түүх байсан. За ингээд Жунтав насанд хүрээгүй байсан ч гэсэн аллахын хэрэгээр хэргийн нөхцөл байдал болон одоо хөнгөрүүлэх хүчин зүйлсийг харгалзан үзээд 15 жилийн хорих ял бол оноосон юм байна. Ингээд ийм нэг маш харамсалтай хэрэг байлаа. Та бүхэн өөрийн өнцгөөс дүгнэлтүүдээ комент хэсэгт бичиж үлдээгээрэй. Нилээн чадармаатай хэрэг байлаа. Цагдаа нар ч одоо маш ууггүй ажиллаж, жижиг деталь зүйлүүдийг ч гэсэн орхилгүй маш нарийн ямбаа ажилласан тийм хэрэг байсан. За өсвөр насны Жунтав гэх хүүгийн хувьд бол хормын төдийд айснаасаа болж буруу шийдвэр гаргаж гим зэмгүй хүний амь насанд хүрсэн одоо ийм нэг хэрэг байна.
Энэ хэрэг дээр яг насанд хүрээгүй хүүхэд орооцолцсон ч гэсэн одоо гэр бүлийн байдал нь асуудалтай, яг үнэндээ үүрэг хариуцлага хамгийн их хүлээх хүмүүс нь бол түүний ээж аав байх ёстой байсан болов уу гэж бодлоо. Хэрвээ эцэг эхийн хайраар дутаагүй бол энэ хүүхэд ийм зүйл хийхгүй байсан гэдэгт бол 100% итгэлтэй байна. Өөрөө одоо ингээд шинэ гар утас авахтаа дүүдээ бас авсан байсан гэхээр ямар ч байсан ингээд гэр бүлээ хамгийн ойрын хүнээ өчүүхэнж болтгоо ингээд бодож байгааг нь харуулсан болов уу гэж бодсон. Гэхдээ мэдээж улс улсын хууль зохицуулалт өөр учраас хэргийг хэн үйлдсэн тэр хүн бол зохих ёсны ял шийтгэлээ хүлээх нь зүйтэй гэж үтсэн баг. За хүний амь насыг хүнөөсөн хэрэг дээр энэ хүү гэхдээ харцангуй одоо зөөлөн ял авсан байна. Ер нь бол хэргийг нь хөнгөрүүлж авч үзээгүй бол Хятад улсын хуулийн тогтолцоо нэлээд одоо чанга гэдэг болохоор бүх насаар нь энэ төр хорих байсан байж бас магадгүй. За ингээд удаагийн дугаарыг дуустал сонссон бүх сонсогчдоо баярлалаа. Бүгдээр нь сэтгэл зүйн амар амгалан хүсье хэдүүлээ дараагийн дугаараар эргээд уулзъя.